Нет, привет. Энд та мангар их шороо амир хүнд. Та нар өөрөх юм бол гитсэн гэж магадгүй л хөш. Асаастай хинээ. Аа, асаагүй л бол. Тэ дүүрэн байна. Нэрийн яаж үзье? За ингэж хийслээс зүгээр нэгний гараар үргэч юу? Миний бичлэгийг үздэг юм байх мэдчих яага. Өдөр болгом бичлэг хийж байгаа. Хүндэн тэстэ зүрийн юм яав. Манай тагын уцуул гарлаа. Өөр ятсан дээр биш. Амын уцуул дээр ийм байна. Энд нэг дахиад бага шийчнэ. Бага шийчих. Бага шийчих. А энд нэг дахиад бааз юм уу шийчих юм. Цагаан эсвэл нэг ногоон өнгөл бав. Эм бүр амар алуу байна. Би бүр яг үгүй. Өөр бодохгүй яваад устон томор сандгачтал. Энэ нэг харах үрэн дээр. Ийм л байна. Инхээр би өөрө харагдахгүй. Арал харагдана. Инхээр арай өөрө харагдана. We shall stand back. We shall stand back. We shall stand back where we had. What luck just. Toastly.